Гаргаад ирсэн тавлаа. Улсын ярцгаа Баярхүүгийн Баталцын тавлаа. Архан Баяр харцаг дамжаад ард нь гарсан байна. Улсын ярцгаа Баталцын Туваа улсын бөх шуудун Сабуудайгаар нэг давлаа. Архан Баяр тойроод арагшаа арай суулгаж хэмжээгүй бололтой. Арагшантаа төвдөг болчлээ. Улсын ярцгаа Баяр сайхны Орхон Баяр Туваа улсын бөх Межидэр сайнаар нэг давлаа. За гарын талаж урд дамжиж өөр ард нь гараад татаад төвдөглүүлж байна. Монгол улсын ярцгаа Баяр сайхны Орхон Баяр давлаа. Баянхонгор аймгийн Өрөө Ямрал сумын бөх аймгийн начин Басар сүрэнгээр хоёр давж байна. Улсын ярцгаа Орхон Баяр аймгийн орсон Отгон нэм хоёрын барилтай элэг бүсэн жигний барьсан төрлөө. Отгон нэмийн хувьд бол Баянхонгор аймгийнхаа Баяр наадам төрүүлсэн үзүүрүүлсэн юм бөхөө. За Сэнжигнэс зайч дугтараа төвдөглүүлчлээ. Улсын ярцгаа Баяр сайхны Орхон Баяр аймгийн орсон Отгон нэмаар гурав давлаа. За бөхөө дээдэлдэг Монголын ард түмэн бас улсын ярцгаа Орхон Баярыг бол өнөө жилийн ардын эвслийн 100 101 жилийн он баяр наадмаар бас цолоон баталж улмаар ахиулж их дээшээ барилдана л гэж олон том тааварт оруулж байгаа. Улсын ярцгаа Орхон Баярын барилдаан зүүн талаар нь золгоо барилцаад авсандаа толгой зөрвөллөө түрээ төхөөлөө. Зайлж мушиглаа баруун талдаа мушгаа төрсөн. Ахиа зайллаа. Зүүн талдаа мушиглаа хөмөрлөө давлаа. Сэлэнгэ аймгийн Цагаан нуурас мэрэд Монгол улсын ярцгаа Баяр сайхны Орхон Баяр давж аймгийн арслан алтан цоож өвдөг шороотлоо. За хоёр талын сугдаж мушгиан дээр ч бас чамгүй луулан сайн тогтсон сүүлд нь аргагүй л одоо унлаа та. Хоёр талдаа сэлэг зайлж одоо зүүн талдаа ингэж мушгисан мордоонд бүр хөмрөө болгооч хууд авсан. Улсын ярцгаа Орхон Баяр бүхийн барилдааны тавын даваанд аймгийн арслан Бадам гаравыг амлаж явсан хоёр бүхийн барилдаан барьцулаас явна. За Бадам гаравын хувьд мөн л одоо бас урд өмнө улсын баяр наадам дөрөв давж байсан. Тавын даваанд өвдөг шороодож байсан бөхөө. За Сэнжигний барьцыг нэлээн лав атгаад бариад авлаа. Улсын ярцгаа Орхон Баяр зүүн гар талаараа Сэнжиг атгаа бариад авсан. Зүүн хонгон суулаа. За хонгодоо түрээ төхөөсөн давлаа. Мөн хурдтай сайхан онгодлоо одоо. Монгол улсын аварга Самын Авазар аваргал нэг ид байх үедээ ингэж онгодоо дайрчдаг байсан. Сэлэнгэ аймгийн Цагаан нуурсан Ариата таван хаан бүхийн дэвжээ Хостроо компани Атар тэрэл компани Монгол улсын ярцгаа Баяр сайхны Орхон Баяр аймгийн арслан Бадам гараваар тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. Сэнжигний барьсан зүүн талд нь онгодоод ямар ч одоо хариу хөмрөө хутгаа ачуулах мэхэнд орохооргүйгээр онгодож давлаа. Улсын ярцгаа Орхон Баяр бүхийн жудаа барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн арслан Цэцэн Цэнгэл хоёрын барилдаан ухсыгээд элэг бүсний барьсан төрлөөд. За эндээс нь дунгуйлдаа татчих үед ингэж гол энэ баруун гар талаар Сэнжигний барьсан төрж байгаа дунгуйлдаа татчих юм уу тойроод бас хонгон суучихыг байгахгүй юм. Сэнжигний барьцыг бас надаар ятгадаг бүхтэй улсын ярцгаа Орхон Баяр. За хонгон суулаад дутуудлаа. Хоёр ч удаа хонгон суугаад дутуудаж урагшаан талалчих үедээ ингээд бүр хонгон суух гэж хуураад буцаагаад за дунгуйлдаа татсан давлаа. Аа санхээр онон гоё давлаа да. Сэлэнгэ аймгийн Цагаан нуурас нэрэд Монгол улсын ярцгаа Баяр сайхны Орхон Баяр аймгийн арслан Цэцэн цэнгэлээр 6 давж Монгол улсын харцаг солон баталлаа. За энэ улсын даян аварга Батсуурь ард нь гараад давж байна. Сэнжигний барьсанд гуравдуураа дунгуйлдаж татаад давж байна. За Монгол улсын ярцаг Орхон Баяр 6 давж Монгол улсын харцаг солон баталлаа. За төрийн их баяр наадамд одоо төрүүлсэн хүчтэй арслан да. Архан Баяр шуудаг нэвэрсэн сугдаа бариад баруун талдаа мушиглаад дутуудлаа. За ээж мушиглаа. Зүүн талаа төвтгөлүүллээ. Давлаа. За, Сэлэнгэ нутгаас Монгол улсын заан цолтой бөх төрж байна. Тос компани, Атар Трейд компани бөх Монгол улсын ярцаа баяр сайхны Орхон баяр улсын арсан Содном доржоор долоо давж Монгол улсын заан цолны улсыг хангалаа. За, Монгол улсын харьцаа төвдөн доржийн өсгөр ээлүүдээр энэ жил одоо бөхийн бэлтгэл сургуультай тогтмол хийж байгаа. 8 шарга амралтан дээр одоо бөхийн бэлтгэл сургуультай бацаасан Монгол улсын зааны улсыг хангаа төрийнхөн 9 хөл цагаан тугаан тойрлоо. Зүүн талаар онцлогоо шуудагныхаа барьсан төрөлхөөтэй хоёр бүхийн барилдаан. Ер нь завсар зайгүй л золгож барилдаж байна. За, эгем рүү тулаад мөргөөд бариад авлаа улсын ярцаа орхон баяр түрээ төхөөлөө. Зүүн хавирлаа. Зүүн талдаа мушиглаа мордлоо. Давлаа. За, баруун талдаа мордож давлаа. За, үнэхээр бас авьяастай бас олон аргагүй бас барилдах гэж төрсөн юм бүх юм да. Эгзэгтэй даваанд бас үнэхээр зоригтой дайчин сайхан барилдлаа. За, 8 давж Монгол улсын гарид цолны болцлыг хангалаа. За, үнэхээр одоо хоёр харцаг бол бахархууштай сайхан тийм барилдааныг үзүүллээ. Одоо үнэн хүчийг үзээд нэг нь давж нэг нь унадгаас хойшод. За, ингээд цээжин сөхөөд зүүн талдаа түрээ тгөөсөн. Ингээд зүүн талдаа хавирах гээд дутуудсан. Хавираа дутуудсан. Энэ их мөчкийг сугдаад урагшаа нэг мушгаад баруун талдаа мордоо дараар нь зүтгэж лав мордоо төлийн чагталж мордоод авсан байна. За, Ховд аймгаас одоо Монгол төрийн баяр наадамд 1940 онд Монгол улсын уран их дарсан Шарвын Ванчин хүү Арслан одоо төрийн баяр наадамд түрүүлснээс хойш 82 дахь жилийн хугацаанд бол одоо бас үзүүр түрүүнд бөх үлдээгүй байсан. Өнөө жил одоо ангай харцаг одоогийн байдлаар үзүүр түрүүнд үлдээд байна. За, сугадаа бариад авлаа төрлөө. За, тойруулаад бүр алсын сүмний барьсан дүрсэндээ урагшаа өнтөрлөө. Өнтрөөл арагшаа мушгичих гээд байх шиг байна. Дараа нь мордчих гээд байна. Орхон баярын баруун гар бол жоохон барьцсан муутай гарын зүгэр уургалаа дарцсан барилдаа үргэлжилж байна. За, урагшаа өнтөрлөө. Хөмөрлөө. Давлаа. За, үнэхээр бас гайхалтай барилдааныг үзүүллээ дээ. За, гараараа газар тулж байгаад хөмрөөд одоо ингээд ороо хийчлээ. За, мөн сүрхий хүнд байдлаас л одоо давлаа да сая Батсуурь Даян аварга бол алсын сүвний барьц тойруулаад атгаа бариад авчихсан байсан. Ингээд бүр атгаад авсан. Баруун гар бол одоо ямар ч барьцгүй шухуу явсан. За, өөрийнхөө элэг бүсийг атгаад бариад авсан байна. Энэ бол одоо бас ховор тохиолдол шүү дээ. Гарын нуургалаад өөрийнхөө элэг бүснээс эрхийн хуруугаараа холбоо бариад авсан. За, энэ дээр бол одоо гараараа тулсан, зүүн талдаа тулсан. За, хөлөөрөө өлгөж одоо хөмрөөд давсан байна. Үнэхээр одоо барилдаанч бөх гэдгийг бол харууллаа да. Барилдааны одоо авьяастай төрцсөн ийм авьяастай бөх юм а гэж хүмүүс одоо бас ярьдаг. За, Сэлэнгэ аймгийн Цагаан нуурсмаас одоо Монгол төрийн их баяр наадмын тэргүүн байрын төлөө барилдахаар одоо шалгарч үлдлээ. Улсын харцаг Орхон баяр. За, сугадаа бариад авлаа. Хавирлаа. Мордоо дайрсан дагуулад мушгаад төрсөн давлаа. За, энэхүү Ховдын цэнхэр хязгаараас олон ястан үндэсний өлгийн нутгаас Монгол төрийн баяр наадмын түрүү бөх тодорлоо. За, хангай харьцаа нь ингэж барилах цаг нь бол болсон. Тэгээд За, Монгол улсын харьцаа оргихын хангай төрийн их баяр наадамд 1024 бөхөөс 10 даван түрүүлж Монгол улсын аварга цолны болцлыг хангаа төрийнхөө 9 хөл цагаан тугаан тойрлоо. Сэлэнгэ аймгийн Цагаан нуурсан Мариат таван хаан бөхийн тэвчээ Хоструу компани Атар Трейд компани бөх Монгол улсын харцаг баяр сайхны Орхон баяр төрийн их баяр наадамд 9 даван үзүүрлээ. За, баруун талдаа ингээд сайхан сугадаад авсан. Зүүн талдаа хавирсан, хавирч мушгаа дутуудсан. Ахиа сугадаад мордсон да чилжүүлээ баруун талдаа мушгисан боловч барьцаар ааглаад одоо дайраа явчихж байна. За, өөрийн багш Монгол улсын зам Мягмар Суранзаан дээр очиж байна. Мягмар Суранзаан одоо баярлахаас өөр яах вэ, аргагүй. 82 жилийн дараа төрийн их баяр наадмын түрүү бөх одоо Ховд аймгаас тодорч байна гэдэг бол бас сайхан мөн ч урт хугацаа юм. Үнэхээр одоо баярлахаас өөр яах вэ? За, баруун талдаа сугадсан, зүүн талдаа хавирсан. Орхонбаярын дээр шилжүүлээд баруун талдаа мөшгсөн боловч сугадсан барьцаараа бараа талаа түрээ дайраа явчихж байна. За, барилдааны хувьд бол элдэн маргаан болсонгүй, маш сайхан барилдаан боллоо. Орхонбаяр харцгаан хэвдэж үнэхээр одоо гайхалтай барилдаж сайхан үзүүрлэлээ.